ir uzmundījām uz uzvēr. За коронавирусын халдвараар настан олон архаг суур эмгэгтэй өвчтөн болон олон эмийн хэрэглээтэй хүмүүсүүд бол одоо халдварт илүү өртөмхий хүндрэх магадлал өндөр байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар бол гаргасан байна. Монгол орны хэмжээнд нийт хүн амын 7.3% бол настан хүн бол эзэлж байгаа. За насжилт гэдэг нь өөрөө юу юм бэ гэхлээр за нас гэдэг нь олон эрхтэн тогтолцооны даамжиг буурах үйл ажиллагааны бууралтуудын нийлбэр цагцыг бол насжилт гэж үзэж байгаа. За маш олон эрэгтэн тогтолцоо буурдагч за ялангуяа дархлаа тогтолцооны эдисийн бууралтаас үүдэлтэйгээр за одоо вирус юм болон энгийн бусад халдвар төвчөнд өртөмтгий байдаг. Ер нь бидний иргэн тойрон хүрээлэн буй орчинд бол хэдэн мянган тоо тамшиг олон одоо эмгэгт төрүүлэгч нянгууд бол байж байгаа. Энэ маань хэрхэн биед орж одоо өвчин эмгэг үүсэх вэ гэдгийг тухайн одоо хүний дархлаа чадамжаас шууд хамааралтай байдаг. Юуны өмнө одоо вирусын эсрэг дархлаа хэрхэн өрнөдөг талаар одоо үзэхэд бол за вирус гэдэг бол өөрийн гэсэн одоо биед бүтэцгүй тийм одоо эмгэг төрүүлэгч байдаг. Энэ маань хүний биед халдварлагдаж ороод хүний удмын материалыг ашиглаад өсч үржээд өөрийнхөө одоо уургийн нийлэгчүүдэд ингээд өсч үржиж улмаар эргэжтэн тогтолцооны эмгэгшилд хүргдэг одоо юм бүтэц юм аа. Тэгвэл дархлаа тогтолцоо ялангуяа төрөлхийн одоо дархлаа маань одоо вирусээр халдварлагдсан эдисийг таниад улмаар одоо тухайн төр халдварлагдсан эдисийг устгах одоо өхүүлэх тийм замаар одоо вирусийн өсөлт үржилтийн эсрэг бол хүний дархлаа тогтолцоо тэмцэж байдаг. Тэгвэл настагаж дархлаа чадамжтай эсвэл маань тооны хувьд буураа зогсохгүй үйл ажиллагааны доройтолд нэрвэгцснээс үүдэлтэйгээр за хүний биед халдварлагдсан вирус маань бол одоо ямар нэгэн хяналтгүй үржилсэж үржээд улмаар эдсийн доройтолд хөргөх нөхцөл болдог байх нэ. За тэгвэл бид нэр ер нь бол вирус эсрэг өргөмц эмчилгээ бол байхгүй. Дэлхийн улс орнуудад бол шинж тэмдгийн эмчилгээ бол хийгдэж байгаа. Тэгвэл бид нар хамгийн гол нь вирусээр халдварлахаас сэргийлэх одоо эрүүл мэндийн яамны дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гаргасан зөвлөмж зөвлөгөөнүүдийг сайтар хэрэгжүүлэх бол шаардлагатай байгаа. За үүнээс гадна настан хүн ам архаг суур өвчтэй олон нийгмийн хэрэглээтэй хүмүүсүүд маань ялангуяа өртөмхий бүлэг гэж нэрлэгдэж байгаа дээр хүмүүсүүд маань одоо эрүүл амьдралын зөв хэмжээг одоо төлөвшүүлэх замаар дархлаа тогтолцоог одоо идэвхжүүлэх боломжтой юм аа. Үүний төрөнд яах вэ гэхэлэр эрүүл загстай хооллох, хангалттай хэмжээний шингэн зүйл уух. За эрүүл загстай хоолт гэдэг нь юу юм бэ гэхэлэр хүнсний 5 нэр төрлийн бүтээгдэхүүнээс бол хангалттай хэмжээгээр хэрэглэх, тэгээд одоо хүнсний ногоо жимс жимсхнийг төлхөө хэрэглэхийг бол шаардж байгаа. За хоёрдоорт нь болохлээр тасгал хөдөлгөө өөрт тохирсон тасгал хөдөлгөөнийг бол тогтмол хийх. Одоо зөвхөн одоо агаар талхах. За гэрэнцэртэй болон гэртэй байдаг хүмүүсүүд бол гэр дотроо хийж болох суунж мөргөөхч гэдэг юм уу. За одоо энгийн өдр тутмын дасгал хөдөлгөөнүүдийг хийж аль болох өөртөө идэвхтэй байснараа дархлаа тогтолцоогоо одоо эрүүлжүүлэх боломжтой байдаг. Гуравдугаарт нь хорт зуршлын хэрэглэнээс татгалзах. Ялангуяа тамхи татдаг хүмүүсүүд бол татж байгаа тамхиныхаа тоог бууруулах замаар л одоо дархлааны тогтолцоогоо дэмжих боломжтой байгаа. За дараагийн нэг дугаарт одоо дархлааг маш их муудалдаг юм юу байдаг вэ гэдэг ихлээр айгүй стресс бухимдал байдаг. Тийм учраас стресс бухимдлыг одоо тайлах тэгээд одоо сэтгэл санаа өндөр байлгаж өгснөөр бол бие махбод дархлаа тогтолцоо сайжрах боломжтой. За 5 дугаарт нь болохоор сайн нойрсож унтаж амрах. За биднэрт ажиглагдсан нэг зүйл байдаг гэхэлээр ер нь бол настай хүмүүсд нь өдрийн цагаар дуг хийчихэд одоо шүн унтахгүй байна гэдээ яриад байдаг. Энэ маань ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан зөвлөмжөд бол настай хүн бол 7 цаг унтахад бол хамгийн нойр бол хангалттай гэж үздэг. Тэгэхээр бид нар өдөр хайл болох унтахгүй байжгаад шөнийн цагаар одоо 7 түнэс дэш цаг хангалттай сайхан унтаж амрах хэрэгцээтэй. Ингэснээрээ бид нар мөн одоо яах нь биеийн эсрэг үйлчлэл маань сайжирч одоо халдварын эсрэг дархлаа бол идэвхжих боломжтой байдаг. Монгол Улсын Эрүүл Мэндийн яам.